За Улаанбаатар сайдаас нэг асуултыг л асууя. Та түр хэлэн татруулвал хөрөнгөний татвар юм аа гэдэг. Үнэхээр одоо малчид маань хөрөнгөччөөд ингээд хөрөнгөний татвар авах шаардлагатай болчиход байна уу? Эсвэл одоо улсын төсөв маань үнэхээр орлого маань төсөв бүрдэж чадахгүй болчоо тэгээ бид нар одоо энэ хэд малчдынхаа одоо хормоо хатвар ингээд орж байгаа юм уу? Яг гол зорилго маань юу юм бэ? Энийг хэлж өгөөч ээ гэж. Ер нь бид нэр энэ малын татврыг бол малчид маань зөвшөөрж байгаа. Яагаад зөвшөөрж байгаа гэж? Яагаад тэгэхэр энэ малын аманд хийдэг өвс алгуулчлаа. Тижээл алгуулчлаа. Бэлчээр муудчлаа. Ус одоо унтныхаа асуудал хуурдчлаа. Нэг одоо аманд 5 айл үйлждэг, 3 айл үйлждэгсэн бол одоо 10 айл үйлждэг болж байна. Хүн ам маань тэлж байна, өрх гэрүүд тэлж байна. Гэтэл байгаль маань өөрөө одоо энэ даацыг бол даахгүй, бичирийн даац хэтрээд байна. Тийм болохоор малчит маань энэ тал дээр нь бид нар зөвшөөрё. Малын татврыг авч болно бид нараас. Малын үеийн татвар гэдэг ба шүү. Тэгэхэд буцаага зөрүүлээд энэ дутагдаад байгаа зүйлүүг бид нар зарцуулах хэрэгтэй байхгүй дэ. Яаж бэлчээрээ сайжруулах юм? Яаж худаг устай болгох юм? Одоо тэгээ хөдөө байгаа хэдэн малчит маань зөвхөн малаа маллаа л одоо хэдэн 100 жил бид ингэж хаашаа амьдраад байх вэ? Түл зөрүүлээд энэ хүмүүсийг тодорхой хэмжээний бизнес эрхлэх боломж олцоог нь юугаар хангах юм? Тэр малын тижэл тарьдаг одоо боломж олцоог нь бид нар бий болгох юм уу? Тэр ногоон тижэл, хүчтэй тижэл, тэр тижэлийн тарьдаг нь бид нар энэ мөнгийг яаж оруулах юм? Ийм зөвлөгөө орсон энэ хууль гэж би бодоод байгаа маа. Зөвхөн төсвийг нэмэгдүүлэх юм хууль биш ээ. Энийн цаанд маш том бодлого орж иж байгаа хөдөө аж ахуйн яамнаас орж ирэх хэвээр ийм том бодлогын хууль байх хэвээр маа тийм. Би бол тэгж л хараад байгаа. Үнэхээр хөдөө мал маллах болцоог болчиход байна шүү дээ. Одоо нодлын жилийн их одоо зуд болсон. Зуднаар бол нэг хүүтэндээ үхээгүй шүү дээ энэ малнууд. Зүгээр л жил муутагаараа хангадаж үхээд байна шүү төлөв. Амандны хийдэг зүйлгүй болчиход байна. Мал тарга тэрвэр авч авах боломжгүй болчиход байгаа байхгүй. Тэр энэ өнцгөөс нь хараач яа гэсэн. Тэгм болохоор энийх хуваарлалтыг бүр тодорхой болгож өгөөч. Тодорхой болгож өгөөч. Тэр хүчит тэжээл хүмүүс тарьж байгаа хүмүүс нь одоо ямар байдлаар одоо энэ авсан татвар одоо зориулагдах юм. Билчээрийг яаж одоо усчлуулах юм? Яаж худагжуулах юм? Бид нар өнөөдөр худаг усгүй хэчээд мал мална гэж суугаад байгаа шүү. Хэдэн худаган дээр зодолтой ноцтой суугаад байгаа байхгүй юу? Яагаад ядаж энэ Билчээрийн худагжуулах асуудал дээр бид нэг онцгой сангийн ам маань анхаарал энэ дээр нэг мөр одоо хөдөлөө пүркэдээс пал хэдлэн худаг усчлуулах асуудлаа бүр сайхан map гаргаж харж байгаа бид нар энийг шийдч болж байна шүү. Хоёрдугаар Билчээрийн мал аж ахуй гэдэг бол онцлогтой. Нодлын жилэхэд Булган аймагт бол өвөр ангаахан тэр чигээрээ хурж иж мал одоо үлдсэн. Тэгвэл Билчээртэй нь ууж өгмөр байна шүү. Малын шин гол асууд бэлчээр болчоод тэгээ бэлчээрээ дагаад явтж байгаа газар нь бол бэлчээрийн тахал тахалчаа тэгээ нөгөө газар очоод татвараа төлөөд ээж бас болохгүй байхгүй. Тэгэхээр энэний уух гол логик нь бол бэлчээр болчоод байгаа юм аа. Энэний уух гол логик нь бол нөгөө газар орон нутг нь болчоод байгаа. Түүнээс биш малчит маань тарга тэвэрхтээ болчоод малчит маань малччаад одоо тарган затглан болчоод байгаа даа биш байхгүй юу. Энэ зүйлөө анхаарал хандуулсан энэ одоо логик нь оруулж өгөөч ээ. Авсан татвар маань зөвхөн бэлчээрлүүгээ усчлууд дугаа тэр малын тижэл бэлдэг зүйлүүг ордог талаас нь үг үсгийн засаж өгөөч. Энд дээр нь бол анхаарал тавьж өгөөч гэсэн ийм нэг төсөл байна. Баярлалаа. За санал байсан тийм ээ. За Хүрл Батэр сайд хариулъя. За Батэрдэн гişийн асуултанд хариулъя. За энэ малын тоо толгойн татврын тухай хуулийг оруулж ирэхдээ бол бид нэр энэ орлого ер нь төлөвлөөг тиг зардал дээр нь шүү дээ. Яагад вэ хоёлаа орон нутгийн төсвийн орлого залах зарлах учраас. Тэгэхээр бид нар бол одоо төсвүүдээр одоо мөнгөгөө чигтч юм уу төсвийн орлогоо нэмэгдүүлэх гэсэн энэ агуулгаар бол зорилгоор бол оруулж ирэв. Яг таны саяын хэлсэн олон асуудлуудыг шийдвэрлэхэд энэ боломжийг нээж өгч байна л гэж үзэж энэ хуулийг бол оруулж ирсэн гэдгийг бол хэлий. Зүгээр саяын ярьсан зүйл дээр нэг зүйлийг хэлэхэд бол энэ малын тоо толгойн татврыг бэлчээрийн одоо төлбөр хоёрыг нэг хуулиар зохицуулах гэж болдох нь бол буруу юм болов уу гэж бодож байгаа.
бэлчээрийг тэр авах төлбөрийг бол тусдаа хуулиараа зохицуулбал одоо зүгээрээ гэдэг ийм бодол байгаа. Бид нар бас энэ яам дээр бас нилээд ярьж байгаад оруулж ирсэн гээд нэг сумаар одоо 2 3 туулаа бол буудыг гэж бодоагүй. Нэг сумаараа нэг л туулаа буудыг гэж зорилгоор малын тоо толгон татрыг оруулж ирж байгаа. За батэрдэн гişүн тодруулъя.